Ороо мен төргөөжөгчтэй ло телевизээр өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг элсэн телевизээр өдөр бол 18:30-аас 19 цаг 30 хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор улсын их хурлын гишүүн асан 2008-аас 12-онд Цэндийн шинэ баяр оролцож байна. Ороо мен төргий. Ороо мен. Улс төр Монгол улсад буцалж байна та. Хуучин махан арчсан нам хоёр үзэлцдэг байсан. Ман махан хоёр салаад ман болоод нэг хэсэг нь одоо нэг хэсэг нь махан болоод ингээд гурав нам үлддэг байсан чи одоо ардчилсан нам дотроос болох байгаад эхэллээ. Өнөөдрийн байдлаар ардчилсан намаас баг бат тулг гарах нь үнэн болов гэдэг л болоо явчлаа л да. Ягаад тэгэхээр сонин хэвлэлээр янз бүрийн хамг гаргаж ирсэн. Уяг гүшүүн тусгаар тогтсон лев нэгдлийн намын дарга болчоод 8 хоног өнөөдөр ярьслаа гэсэн. Энэ болгоныг та юу гэж үзэж байна? Өнөө бодлоо юу? Гэхдээ яг зөвхөн Устрын сонгуулийн жил Устрын намууд шинээр одоо дахин зохион байгуулагдах. Устөрчд одоо ингэж нэг намаас нөгөө намаар ордог. Тийм одоо хуучин тийм шиг практик байсан та. Гэтэ энэ удаагийн сонгуулийн өмнө хийгдэж байгаа алхмууд бол өмнөх сонгуулиудын үеийн нөхцөл байдлаас өөр юм байна. Өөрөөр хэлбэл өмнөх сонгуульд бол нөгөө намдаа өөр байга намдаа нэр дэвших боломжгүй эсвэл тухайн намдаа нэгээд одоо нэр өндөө бардсан ийм хүмүүс өөр нам руу шилждэг ийм байсан бол энэ удаа ерөөсөө яг тэрний одоо давтамжис арай өөр болсон. Яг тэгвэл ерөөсөө нэг юм тэрэг хийсэн энэ асуудал арчсан намын дотор бол маш гатар авлаа шүү дээ. Тэгэл хинэн илүү одоо гэмтэр хийсэн авилгал хэл ахвал орооцсон. Ус ол хоорондоо тэмцэж байгаа энэ тэмцлийг бол одоо бид тэр манай ирэхэд сонгогчд болоод ялгаж салгаж чадвартай болсон юм үдлийн асуудал байж байгаа юм л да. Энэ бол тэгэхээр өөрөөр хэлбэл нэг их шодрог ёсыг тогтоох гад салаад нийлээд байгаа биш. Эрх мэдлийн төлөө ч гэдэг юм уу нөгөө олсон олцсондоо л хоорондоо санал нэгдэж чадахгүй болохоор л улаацалтад ийм байдал төрж ийн гэж ойлгох уу? Яг зөв арчсан намын дотор асуудал үүсэндээ л энэ стратегийн ач хөдөлгөөний том ордуудын ашиглах явцад хууль зөрчсөн, хууль биелүүлдэггүй авилгалын асуудал гарсан. Эннээсээ болж хоорондоо үйж байгаа зөрчлийг бид нар улс төрийн шүтрөөсний тэмцлийг зантуур таамалтай. Тийм учраас энийг бол яг л бодтоор харах хэрэгтэй. Тэр үзэгчдээ манай нэвтрүүлэг шуудаар YouTube дээр гарч байгаа. Тэгээ YouTube.com руу ороод хайлт хийдэг дөрвөлжин дээр шууд гэж бичээд зай аваад LCN TV гэж бичээр шууд гарч байгаа. Мөн Дархан Эрдэнэт хөвсгөлд Ла телевизийн сүлжээгээр гарахаас гадна Улаанбаатар хотод Univision-ы 54-р сувг мөн Sky Media, MNBC зэрэг сувгуудаар гарч байгааг бас хэлэх нь зүг баха. Энэ нэвтрүүлэг өнөө ороо бас дахиж давтна, маргааш өдөөс өмнө давтах юм байнамаа. Дараагийн асуудал асууя л да. Тэгэхээр хүмүүс өөрийн чинь одоо за их хурлын гүшүүн шинэ баяр гэж л мэдлээс чухам шинэ баяр гэж хинбэ гэдэг та нэг товч үзэгчтэй бас танилцуулахгүй юу? Доронтоос гарсныг бол мэдчихэж байгаа үзэгчд маань. Гэхдээ яг миний хувьд бол ерөөсөө 10 жилийн сургуулаа төгсөөд дээд сургууль төгссөн. Доронт аймагтай цахилгаан станцт 15 жил ажилласан. Дараа нь уурхад ажилласан. За тэгээд цахилгаан станц уурхан дараагаар 5-6 нэг станцын дараагаар 6 жил цахилгаан уурхан дараагаар 5 жил ажиллаа. Дараа нь аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын дараа 4 жил ажилласан. Дараа нь их хурлын гишүүн одоо намын дарга болоод ингээд ажиллаж байна. Хамаг Монгол хөдөлмөрийн нам. Энэ бол яг сүүлийн үед гарсан бас жижиг намуудын нэг л гэх. Тэгэхээр хүмүүс янз бүр ярьдаг. Ойн жижиг намууд бол одоо нэг том намын бөөрөнд бий болсон намаа, ийм намаа л гэл ингээд янз бүр яриад байдаг. Та намын хатлаар товчж болох уу? Эсвэл энэ нөгөө сонгуулийн хуулинд бас зөрчилдөж болох уу? Тийм асуулт байна. Гурван ярил таны намын асуудал бол ярихад бол сонгуулийн хуульд тийм зөрчил байхгүй. За. Өөрөөр хэлбэл манай хүмүүс бол одоо ингээд намыг том жижиг гэж ялгаад байгаа юм л да. Тэгээд том гэдэг нь яг юугаар том гэдэг юм. Маш олон авилгачтай одоо олон жил авилгачтай цоглуулсан намыг том нам гэдэг юм уу? Одоо баг л тийм болж байгаа. Олон авилгачтай өөрчн хоорондоо тэрсэлтэй дотроо багтахгүй болж байгаа.
одоо шудад хийсэн хөхрийн вэр шиг болсон ийм намыг том нам гэдэг нь үгдэг асуудлыг бид нэг талаас нь бодох ёстой л дөө. Ер нь бол шинэ нам яваад байгуулагдаж байгаа гэхээр улс төрт энэ одоо эргэж байгаа ч юм уу үйл ажиллагаа явуулж байгаа намууд шатаргасны талд улс орны тусаар тогтнол одоо энэ төлөө хариуцлагатай тууштай одоо шатар хүмүүс хүрдсэн ийм гүшүүдийг бүрдүүлж чадахгүй ажиллаж чадахгүй байгаа гэсэн шинэ намууд үүсэж байна шүү дээ. Тэгээ манай нам бол 2011 оны 9 сарын 23-нд байгуулагдсан. За энэ цагаас хойш бол бид нар Монголын улс төрт энэ шатаргасыг тогтооё. Хариуцлага саглах хотыг одоо бий болгоё гэдэг. Тэгээд дээр нь энэ эрх хүрэгч намуудын улс төрийн алтаатай шийдвэрүүдийг тухай бүрт нь иргэд сонгогчдод одоо ил хэлж энийг одоо шүүмжилж алтаагийн засвар хөтлөж ажиллаж ирсэн юм л да. Тэгэхээр жижиг юм барах уу? Үгүй барах уу гэж. Тэгээд бид нар одоо энэ одоо энэ хоёр одоо намын одоо буруу талтаатай үйл явдлыг хэлтэн даалдах ёсгүй шүү дээ. Энэ бол үндсэн хуулиар болгогдсон Монгол улсын иргэн хүний одоо сонгогч хэрэгтэйч тэр аливаач бодсон бид нар энэ иргэнийхээ үргийг биелүүлж улс төрийн одоо үндсгөөс өөрсдийн дуу хоолойг илэрхийлэх шүү дээ. Ойлголоо. За нэг үзэгчийг авчлаа. Шууд утсаар та холбогдсон. Манай зочноос асуултаа тавьж байна. А таныг сонсож байна. Та зургтнаас холдчоо зөвхөн утсаараа бидэнтэй ярихгүй таныг маш сайн сонсож байна. Та асуултаа тавиарай. А би таныг сонсож байна. За сонсч байна. За байна. За байна. Бид нэг хамт мэдмээр үнхээр ард түмний сэтгэл гонгож байна. Яг энэ улс төрөөд хаш үнхээр гонгож байна. Бид энэ чаддаа параагаа дэлгэдэг маштаа байхад арга хэмжээ яг би олсон хөтөл өгдөө болчихсон. Гэхдээ үнэхээр хилээ бар хаач бид энэ чаддаа ч үнээр гавчаа тарэ масаа масаа бид юм ээ чаддаа хамтны өргөөр Яг 2 минут болчлаа. Би бол 1 минут болгоё гэж утсан. Анхны зочныгоо 3 минутад 2 минут ярьсан. Та юу гэж хэлэх вэ? Сайн хүний. Гэхдээ яг зөвөр би тэр одоо ингээд залхаж чинь гэж хэлээд сонгуулийн жил сонгуульд оролцохгүй юм байж болохгүй л дээ. Ерөөсөө үнцүүлэр олгогдсон манай иргэд сонгох хэрэгээ үл хэлэх ёстой. Одоо энэ сүүлийн жилүүдэд сонгуулийн ирс жилээс жил сонгуулаа сонгуульд бууж байна. Тийм учраас хэдэж нэ эрдэс өгөн байна. Яг тэр хэмжээгээр одоо манан гэдэг энэ хоёр намын сүлжээ бол ерөөсө тэр цөөхөн өөрийнхөө одоо гэдэг гүшүүдээ санал аваад эргэл бүлдээд энэ нийгэмд одоо шатаргасыг хүсэж байгаа иргэд сонголт оролцохгүй байвал яг тэр хэмжээгээр тэдний хүсэл биелэгдэх болно шүү дээ. Ард түмэн өөрөө ард түмэн аль болохоор сонголтоо идэвхтэй оролцох ёстой гэж хэлмээр. Гэтэр энэ бол одоо шинэ барууны орнууд ч гэсэн одоо ингээл жил хэлэх тутам буураад байдаг. Улс төрийг сонирхдаг ч гэдэг юм уус санал өгдөг хүмүүсийн тоо. Энэ бол ардсан намлагтай юу гэж хэлж ийнхэр энэ бол хүний эрхийн асуудал. Та сонгох сонгохдох эрхтэй. Өхгүй байсан ч таны эрхээ хэдр гэж хэлж ийн. Энэ чинь болохоор нөгөө барууны технологиор яваад байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Дургуун хөрсөн тэгээ болог. Аа тэр тэргүү манай намын гишүүд байдгүй юм уу? Биднээс цалин авдаг гэдэг юм нөгөө бүхш толоод гэдэг юм тэр тэргүү бидний төлөө гэнэ.
Тэгээд бид ялна гэсэн юм яваад байна. Энэс яаж гарах вэ бид тэгвэл? Аль болохоор иргэд сонгогчд итгэвчтэй сонгуульд орох хэрэгтэй. Сонгуулийн хэсэг хитэж чиний өндөр байна. Тэр хүмүүс үнэхээр өнөөдөр нэгэн болохгүй гэж хавлал эсрэг сандал өгөх хэрэгтэй. Уу саяны хөрөл одоо шууд өөргөө хэлжэж би ч одоо ухамсар дээрээ юм итгэхгүйгээ төрхий шууд хэлчихэж юм бас. Нэг ер нь дэлхий дээр нэг дөрвөн төрлийн хүн байдаг гэж ярьдаг. Юм мэддэггүй, тэрийгэ мэдэхгүй. Юм мэддэггүй гэхдээ тэрийгэ бас мэддэг, би ч юм мэддэггүй штэ гэдэг. А нэг хэсэг нь юм мэддэг гэхдээ бас тэрийгэ мэддэггүй. Дөрөвт хэсэг нь болохоор юм мэддэг, тэрийгэ ч бас мэддэг. Тэгээ саяны үн шиг ийм хүмүүс бол одоо нийгэмд олон болвол их л хэцүү болох нь штэ. Энэ төр засаг бол ерөөсөө л арт төмний зөвхөн ийм байхыг хүсэж байна. Оюуны хаосролд оруулахыг үүний эсрэг бид яах ёстой юм бэ? Гэхдээ энэ хүмүүс бол зөвхөн өөрийнхөө зүйлээ л хэлж байгаа. Бусдыг өрөөлөн дуудсангүй. Гэхдээ магадгүй энэ ярьцлагын дараа энэ хүн өөрийнхөө байр суурь үзүүлэлтийг өөрчилж болно штэ. Яагад тэгвэл одоо бас нэг үе ботол мэдээлэх юм шиг болсон боловч өдөр тутмын сонирмгууд маш одоо цагаат гэн зөрчлөө. Интернетээр явж байгаа мэдээлэл, телевизээр явж байгаа мэдээлэлүүд бол ерөнхийдөө л эрх баригчдын талын мэдээлэл их явуулж байгаа болохоос яг шотрог дуу үнний дуу хоолой их зөрчлөө шүү дээ. Харин хаачгийн өнөөдрийг нь явуулж байгаа энэ шууд утастай нэвтрүүлгүүд бол бас ч хэрэгтэй дуу хоолой болголт өгдөг хэрэгч байгаараа тав талтай. Манай телевизийн ард ямар нэгэн том алгаа арих юм уу нам байхгүй шүү дээ. Бид бол ямар нэгэн захиалагчгүй шууд явуулдаг. За дараагийнхаа зочныг авлаа. Та 1 минутын хугацаанд манай зочинд тавих асуултаа тавьж болноо. За таныг сонсож байна. А байна. За их хурд асуултаа заахгүй багтахгүй л үү. Минут цагийн гаргаад өгчөөрөө. А та яар таныг сонсож байна. За тэгээд бүсэлт байна. За энэ юу вэ? Тэр минут 30 болцлоо. Аюу гэж ярилах уу? Тэгэл одоо ийм асуудал бол бас үе үе гардаг. Гэхдээ хоёр талтай. Заг сая энэ хүн бол одоо эрүүгийн байцаа шийдэх хуулийг одоо улсын хурлын гишүүд болон албан тушаалтнууд дотоод албан тушаалтнууд сайд хүчилж байгаа гэж байна. Нөгөө талаасаа манай хууль хяналтын байгууллагын нөхдүүд өөрсдөө бас хөдөлгөрчөд тэр тушаал үйлчилж байна. Гэт хуулиас тийш тушаалч байхгүй шүү. Тушаад бийлүүлээд бас хөл төрчдөг ийм тал байдаг. Тэгэхээр бид нэгэн төрхтэй төрөйг байгуулж байгаа бол их хурдын гүшүүд ч хөлөө бийлүүлэх ёстой. Хууль хэлтийн байгууллагууд өөрсдөө тушаалыг биш хуулиа дааж мөрдөх ёстой. Одоо хэдэн жилийн өмнө ерөнхийлөгч 3 дахь ерөнхийлөгч болсон намрын энх үерийг барьж ах гэртэн дайраад ороход таа сууж ирсэн зэвэн төрсөн. Тэр үе л өөр байсан. Тэр үед яг барих гэж орсон. Саявал Баттулга гишүүнийг барих гэж нэ гэдэг би ойлгоогүй. Баттулга гишүүн чинь аль биесээр улсын хурлын гишүүн байгаа нөхцөлд дарах хэрэгтэй байдаг. Барихын тулд улсын хурлын гишүүнээс татгалзаад ч юм уу эсвэл гишүүн болсны байсныхан дараа барьдаг болохоо саявал барих гэжсэн гэж би ойлгоогүй л дээ. Тайлбар өгч оч байгаа. Тэг би яг тэр үед энэ асуудал үйл явдлын тунд байгааг учраас нарийн мэдхгүй телевизор л харсан. За барих гэдэг нэг талаас ярьсан. Нөгөө нөхдөт бол бичиг баримтын авах гэж байна гэж ярьсан. Гэхдээ энэ бол хэвлэл мэдээлэл хэрэгсээр хоёр талаас хоёр өөр тайлбарыг л өгсөн. За эндээс юу харагч ийм вэхэр
ер нь шаардлагатай гэд барих шаардлагатай болвол цагдаагийн байгууллага заавал ингэж сөр батруулж ийм олныг олон цагдаа оруулж барих шаардлагагүй шүү. Тэр 4 жилийн өмнө инкурго байхад 600 цагдаа одоо гарч индээ сая баталгаа үед одоо идэж юм тавьж арч юм гээд. Тэр манай хүчний байгууллагуудын ур чадварын асуудал юм л да энэ бол. Тэр байх уу эсвэл дээрээс нь зориг тэмхүү маягаар сүр үзүүлэгдэх ч юм бол одоо тийм ээ. Тий бас тийм тал байгаа. Байгаа л. Ингээд нэг асуулт байна. Энэ хүмүүс янз бүрээр ярьж байна. Өнөөдөр Монгол улс ямар нийгэмд байгаа талаар. Оо бид сайхан арчсан нийгэмд байна. Арчлагыг байгуулаа бид 26 алжуулт болчлоо гэж ярьж байгаа юм байна. Танаа намын бас нэг том дарга байсан Молор Эрдэнэ саяхан бичгтээ Монгол улс буцаад 100 жилийн өмнөх феодалын нийгэм рүү орсон гэж бичжээ. Аа нэг хэсэг нь одоо энэ бол Монгол улсад баг өмссөн арчил байна. Баг та юу гэж бид нар ямар нийгэм амьдраад байна? Яг үндсэндээ бид нар арчил байхгүй. Арчил авилуул хоёр хамт байдгүй. За тэгэхээр өнөөдөр бол төрд маш олон авилгачтай шүү дээ. Тэгээд авил энэ олон авилгачд арчил хийгээ зууж ингэдэг бол зүгээр л маск өмссөн дүр хэсэгсэн арчил байна гэсэн үг нэг талаас. Энэ нь тэр. Тэгээд хоёрдугаар дараа манай Олон Эрдэнэ хэлдэг бол бас үнэн. Одоо пиотын нийгмийн үед л пиотлууд үе солгомжилсан одоо төр барьдаг. Пиотлууд бол өмссөн зүйсэн илж хэрэгч зүйлээр уралддаг. Тэгээд манайд бол одоо сүүлийн үед энэ өвлийн уралт алах гэдэг юм болж шээ. Тэндээр очиод харах юм бол яг л нэг пиотын нийгмийн манжи ууин хоцон өмсчихсэн отоо чинь болох минжи өмсчихсэн маш том том чип өмсчихсэн уцгацсан. Тэгэл морноос олон машин дагаж уралцсан ямар ч састай цодтой байсан тэр олон машин дэрэг тэр дотор тэр ялгын машин дэрэгч байж ааш. Тэнийг цогцолж байгаа чормолж байгаа ямар ч төрийн одоо албан хаагч хоол хилтэн байхгүй болсон. Зүгээр л тэнд болвол хин өмссөн зүйлснээр уралддаг. Морноос ил уралдаа болчихлоо шүү. Машин ажилтны уралдаа. Жип өмссөн зүйлснээр уралддаг. Гэхдээ танкд морь өгдөг юм уу? Өгдөг. Гэхдээ морь ууийг бол танд боломжгүй байгаа. Тэг байга л да. Боломжгүй. Гэтэл энэ болгон хүн ууж яхад хаагур би морь өгөх үү? Завсар байхгүй шүү. Завсар байхгүй. Морь өгөх заяа байхгүй. Байсан бол ууих уу? Гэхдээ яг чимхнээр шотрог отом манай малчтын дээр үеийн тийм уралдаан байгаа үед бол уралдаж бол. Одоо бол зөвөрөл хөрхөлтэй одоо морин дуралдаа шүү. Дорнот бол бас хурдан морьтой шүү. Би ч одоо бас уугуулаар дорнот их гэж явдаг л да. Тэгэхээр энэ жил одоо дорнотоос нилээ хийдэг хүмүүс өчөх байхаа. За болорч холон л байгаа. Таарын дорнотоос үсэх үү? Хаанаас үсэх үү? Таныг шийдсэн юм байна. Сонгол төстөрч бол заавал нэг төргийг хөнгөлж аваад тэрэндээ зориулж олон морины уралдаан зохион байгуулаа. Тэгээ цагаан сараар болохоор гинт хамтуудад билег өгөөд. За тэгэл ингээд оол дахиад суур усгоод явдаг. Энэ бол ус төр биш тээ. Ус төр гэдэг бол ус төрч хүмүүс одоо ус төрийн байр сууриа 4 жилийн хугацаанд байна гэдгийг хэлж идэг. Байх ёстой. Өөрөөр хэлбэл эрх хөрөгчдийн алдааг одоо шүүмжиж засаж залруулах талаар эрх хөрөгчдөд одоо шахаж шаардаж ажилтдаг. Зөв байвал тэрийг дэмжиж ажилтдаг. Ийм одоо Монгол улсын хөгжлийн төлөө өөрийнхөө одоо оюун санааг оролдуулдаг. Тийм нэг л устрч гэж ярьж. Тэгээд манайд сонгууль болоод ирэхээр л тойрог дээр очиод сонгуулийн өмнө талд бурхан тараадаг. Бетон тараадаг, баахан зураг тараадаг. Тэгэл морь уралдалт ийм хүмүүс энийг хүмүүс ус төрөй сандуурдаг юм л дээ. Одоо Баянгол дээр ээтер гарцсан байлээ. Баянголын нэг байшингийн дээдлэлт Эрдэнэ тойрог гэдэг бүр том гэрэл тавьсан байл шүү дээ. Үсгээр. Тэгэхээр энийг ус төрөй шалгуулдаг юм л дээ. Энэ ус төр биш шүү дээ. Авилгалтай тэмцдэггүй хүмүүс ус төрч биш. Өөр өөрөө хийсэн авилгалаа хацэлх гэж ус төрийн одоо хамгаалт авах гэж байгаа хийж байгаа юм. Бор сувсрам гүйлдэх бол ус төрөөс ялгадаг болчихлоо л доо манай ард нь. За яг хуу дараагийн нэг өөр зүйл рүү орох юм нэг зочны асуултыг авчи. За танд 1 минутын хугацаа та манай зочноос асуултаа тавьж болно. Зурагтаасаа холдоод зөвхөн утсаар яриараа. Оо за. Оо сайн байна уу.
хуваалцсан байна уу? Аа, шинэ хоёр гарт одоо энэ өдрийн төлөө. За, өдрийн төлөө. Тэгээд ийм асуудлах одоо манай монголчууд илүү юм ярьсах юм ба одоо сонгууль монголын талаар. Яа, одоо ингэ өчтөр энэ үйлс уусахгүй зах дээр очлоо. За. Гамбатрыг цааш нь аруулах гэж байгаа гэдэг ял олсууд ярьсан. Хор өгчсөн байгаа л хий. Батлыг бас хор өгчсөн байгаа даа удахгүй өгөхийг гээд хий. Юу юм уу? Та аль өгөх юм бэ? Торнод. Одоо ямар үндэс дүү юм бэ та? Торнод галах. А битээр нэг нутгийн юм байна а дорнтын. Тийм үү. Тэгэл нь шүү дээ. Тэр үний юм уу? Нэр хүмүүс цагаа өгөхдөө нэр ингэж ярих. Цагаа одоо энэ яриаг ийм балаа яриаг эсвэл дагсан тогсоох хэрэгтэй. Эсвэл одоо хүмүүс удааг нь одоо аль хүн гадах хэрэгтэй юм даа. Одоо ингэ хүмүүсийн ярьж байгаа юм бол өөрөөс хор өгчүн гин. За биш ямар юм сайн гэлээ доо санай хүнийг хор өгчсэн гэдэгтэй. Анмогийн их сайхныг, анмогийн их сайхныг гэдэг нь яа. За баярлалаа. За. Гүй. Яг би энэ төрж ял та юу гэж хэлэх болж байна. Би энийг бол одоо хоо хүний хувьд бол би шууд хэлэх боломжгүй шүү дээ. Яг тэгвэл ийм асуудлыг бол хуулийн төлөө байгуулах юм уу? Магадгүй эсвэл сая нэр гардаг хүмүүс ч юм уу? Хариулах байх л та. Би бол одоогор шууд тийм ийм үг хэлэх одоо мэдэхгүй учраас хэлэх боломжгүй байна. Яг өнөөдөр гудамжинд байгаа нэг тэмцэж байгаа нөхрийг бол хороогоод алах магадлал бага. А үнэхээр их хурд гарч ирэх нэ, гарч ирээд магадгүй нөгөө 25 50 хэрцээтэй байж яхад ташбалбар ганцаарч ийсэн яг тэр үед бол ярдгал байсан л да тийм ээ. Гэтэл энэ чинь бас нэг тактик байна шүү дээ. Сонгуулийн тактик. Цуу гаргаж болно шүү дээ. Би ч гэсэн өөртөө заавсанд хор гэсэн гинээгээ тараагаад яваараа гэл. Тэгээ миний нэр л гараад ий. А тийм чинь бас нэг тийм нэг сонгуулийн сурчлагаа хийж байгаа байхгүй юм. Би тийм. Гэхдээ энэ чинь тэгж хийж байгаа усуд бас би. Машаар аргын сонгуулийн сурчлагаа бол. Өнөөдөр чинь тэгээ яаж хийж байгааг гарахыг боддог болчихсон. Яаж хийж гарах эсвгүй. Шодрог хариуцлагатай. Амар тоглол нэг хэлчихэж. Дуудуулах төсөлд ард түмээрээ өнлүүлэх болохоос биш. Яаж хийж гардаг. Төрний миний хэлдэг. Гэхдээ тэгээ бижиг тарааж харамсалтай тань шиг хүнийг маш ойлгохгүй болоод сонгохгүй байна уу? Сонгосны замаас нь луурч чад гэв. Луурч чад. Тэрэс чөл манай ард түмэн бол байн зөв сонголт хийдэг. Харамсалтай хар машин бусад аргаар сонголыг луурдаг учраас сонголт бодлоод байгаа. А ер нь бол манай ард түмэн одоо төр түмнүүдтэй гэж хэл ард түмэн бол үүдтэй зөв сонголт хийж чаддаг. Та хар машин тэтгэж байгаа юм уу? Итгэхгүй. Итгэхгүй. Сонголын ерөнхий оронд өнөдрийн хар машин би тэл хоёр элгээр гэж намар төрсөд идэх гэвэлжлээ шин. За. Уг нь бол өнөөдөр сонгуулийн хувь өөрчлөлт тухай ярих гэсэн үг шүү дээ. Хуулиараа болох. Хуулиараа болохгүй байх хэрэгтэй. Гэтэл одоо энэ хар машинаар сонгуулаа явуулъя гэд яг явуулдаг теэр сайн судалгаа хийгээд үтсэн чинь. Ардын марцны хоёрын рейтинг одоо нийлээд 25% болчихлоо. Тэгэхээр цаг 75% санла парламент дотоод судалгүй байгаа намуудад алдгын байна гэж хайгаад сонгуулийн хувьд холимог систем биш дан бочирдол систем рүү орох ороод энэ байж чинь шид шигэлж шин. Энэ юу болж байгаа нөхөр хар машин тайчсан бас хар машинтай найдгаа болчихлоо шин. Тэгээ одоо тэртээ төргүй сонгогчтой найдаж чадгаа болчихсон. Одоо хар машинтай найдаж чадахгүй болгонгүй хамгийн жижиг бочирдолд ороод тэр өөртөө найдахгүй байгаа. Хамгийн жижигт орох чинь нөгөө авилга өгөх боломж нь амар болчихж байгаа. Амар болчих. Тойргийн хэдэн үндэл өгчнө гэсэн үг шүү дээ. За та юм ууж явах биелэг зочин аваадах. За танд 1 минутын хугацаа байна. Та манай зочноос асуултаа тавьж болно. Айн таны сонсож байна. Орой минь түрүү та жоохон чанга ирэхгүй юу? За. Одоо энэ сонголт зурж явах гэдэг дээр бүтлэгт болохгүй юу? Баяр цогт. Баяр цогт. Баяр цогт. Ийм хот могонд бол хүнд хорог өөртөө
нэрээ гарч дээрээ дэвшиж байгаа тоохгүй хөө. Төр зүсгэж сургалтан бах могоноо тусна мост нам болт могоноо. Ат дүүнээ болтой байсан дандаа бах. За 1 минут 5 секунд болчлоо. Тэгэхээр үнцэн хуулиар одоо яс үнц гарал үүслэр үзэл бодлоор ялгуурлах ёсгүйтэй. Тийм учраас тэр одоо янз бүрийн ястан үнцтэн гэж ярьж болов одоо болохгүй байна. Болохгүй юм. А хамгийн гол асуудал юунд байна вэ гэхээр төрд гарсан хүмүүс намын харьяалаар нутгийн чалаг тавны үзлэрээ одоо чадваргүй мэрэгчлийн биш ийм хүнийг төрийн албанд тохон томилж байгаа асуудал үүсэж байгаа шүү. Одоо манай би одоо сайн мэдэж байна. Эрчим хүчний салбар, уул уурхайн салбар бол миний одоо мэрэгчлийн салбар. Эдний салбар дээр одоо гарцаа байхгүй мэрэгчлийн ажиллах хэрэгтэй. Гэтэл сайдаас эхлээд одоо манай эрчим хүчний яамдагт эхний 5-6 хүн эрчим хүчний мэрэгчлэг. Тэгээд одоо дотоодын одоо хамтрагчтай хөрөнгө оруулагчтай ярих чадвар байхгүй. Тоотлын мэрэгчлийн хүмүүс нь ярихаар тэр нь ойлгохгүй. Тэгэхээр ийм хүмүүс одоо яамны бодлого тодорхойлж ийн хэрэгэл энэ салбар явахгүй л гэсэн үг шүү дээ. Уу энэ салбар ширсэл Монгол улс явхаа болчиход байна. Яг таны хэлдэг зөв. Яс үндсээр ингэж ялгуурлан гад урах энэ бол одоо бид нар хамаагүй ингэж ярьж болох чгүй. Хамаагүй ярил хэрэгт орно. Гэтэл бодит байдлыг харахад тийм үжигдээд үнэртэй дээ. Жишээ нь бид ганц баталгаатай жишээ л да одоо дорлогч явыг Эрдэнтийн Гокийн дарга байхад л Эрдэнтед маш их хүмүүс уусаас ирсэн цэрэг тасгийн дарга усын усуд болсон гэж хүмүүс ярьдаг. Эрдэнтийн Гокийн удирдлах маш их улсууд орж ирсэн гэж ярьдаг. Энэ зөвхөн Гокийн нэг жишээ. Өнөөдөр юу гэдгийг хэдийгээр элбэгд орж одоо ховтын өнч гэсэн мэдээж бүгд ховдор дүүрээгүй. Гэхдээ л саяхан хүний хэлсэн бол бас нэг үнний тал харагдаад байна. Тэгэхээр энийг өөрчлөхийн тулд магадгүй бид нөгөө засаг захиргааны нэгжээ өөрчлөөд ерөөсөө нэг хуучин шиг дөрвөн том аймаг байгуул бол яасан. Засагт хаан гэдэг юм уу төшөөт хаан, сайн ойн цэцэн хаан гэсэн ийм байгаад энэ аймагуудыг болиулахгүй дан нэг жалаг домны үзлөөр үнэхэр хаа явсан газар үнэртэд байна. Гэхдээ асуудал энэ биш. Асуудал тогтолцоонд биш. Асуудал ерөөсөө хүндээ байна. Хүндээ. Одоо бид тэр хүнтэй харилцаа тооцдог. Эсвэл хуультай харилцаа тооцдог. Болохгүй нь хэлээд хууль өөрчлөлтөг. Эсвэл тогтолцоо болохгүй нэгэд тогтолцоо бүтээ өөрчлөлтөг. Гэтэл асуудыг шийддэг хүн өөрөө алдаа гараад байна шүү дээ. Тухайлбал тэр Эрдэнтийн шиг хэлж байна. Яагаад заавал дөрлөгч авахгүй нутгийнхаа хүмүүсээр өөрийгөө тохируулах гэдэг. Хулгай хийхгүй хүн бол өөрийгөө тэгж найдвартай хүмүүсээр тохируулах хэрэггүй шүү дээ. Сайн мэрэгчтэй тохируулж тэр компани үйлдвэрлэлийг сайжруулах хэрэгтэй. Өчигдөр нийт төр гарсан инхвирийн хаалгыг эвдэх гээд эвдээд орсон чинь буруу айл хажуудлын буруу айлын хаалгыг эвдээд орсон. Тэг чи хэнд хариуцлах тооцсон байх гэж чи нөгөө эвдсэн цагтад нэм өөр өөрөг даалгавар өгсөн удирчээсэн хүнд нь нөгөө багчийн устгсан гэж байгаа ч шүү. Бүр шин дээр тэр үчсэн гэсэн. Би тэр тогтоод энэ үйсэн. Тэр багчийн нэг үнэхээр устгсан. Сагсаа прокурорын гарсан тогтоод байлаа. Тэр багж өөрөө очиод хаалгыг эвдсэн юм шиг. Айлын хаалгыг антуурч эвдсэн гэх тэр багжийг устгахгүй гэж байгаа хгүй. А хүнд нь арга хэмжээ аваа. Хүнд аваагүй. Энэ бол Монголын эмгэнэл. Хүн болоод тэр багч өөрөө төрөмж шүү дээ. Үгүй ээ төрөмжийг устгаж яач вэ? Тараа тэр төрөмж чинь нэгдүгээрт тараа хэрэг болно. Тэр отоо саяхан хилдэт идэг тэр. Энэ бол хошин шаг юм уу? Саяхан хилдэт ярил идэг баяр цогтын хаалга эвдгэд тэр багчийг хэрэглэх хэрэгтэй шүү дээ. Эсвэл дараа нь тэр багчийг бүжиг тавих хэрэгтэй шүү дээ. Энэ багж андуураад ингэсэн байна гэд тэр тогтолтын хамт бүжиг тавил хожим бас энэ алдаа төтгөлөө бас шүүмжилж чадах хэрэгтэй шүү дээ. Дараагийн зочныг авчлаа. 10 минутын хугацаа байна. Ань 20 минут хүрээ. 20 минут дүргий. За тэгэхээр олон нийтэд хэрэгсэл хүн хорлон гэсэн хор өгөх гэж байгаа. Олон үндсэн хуулийг эсэргүүцсэн одоо ясанцээр нь яг үндсэн юм бид ярьж таарахгүй шүү дээ. Энэ яг л зөв. Татаж бодох юм бол бид нар одоо Монгол улс гэж юм байхгүй. Өөр нэг асуудал гэрнэ. Чиний ярьсан хууч нутгаар байсан уу? Таньд олон нийтийн танил болсон. Тэгэхээр ер нь одоо улс төрийн эдийн засгийн гаргалгаанд одоо та юу гэж харж байна? Бали энэ төрийн тогтолцоо болж байгаа уу? Энэ парламентд засагтар Монгол тайлж байгаа уу? Парламентд дандаж жаач дэгэнийх олон одоо янз бүрийн бодлого авалт гэдэг нь хулгайч бүрийн яах юм? Таа нийтлэг юу гэж бодож байна? Тэгээд тэр сонгуулийн хуулиндаа тэр 28 Ясаа тэр 28-ыг
бодлох талаар нь яг зөв ажиллах уу яах вэ бодо. Тэр чинь хэрэг алга биш. Нөгөө асууж дагаад гараад биш үү яах вэ? Үртэн байна уу? За. Аа байла. Тэгэхээр асуудал бол ерөөсөө энэ тогтолцоо биш юм аа. Парламентын энэ одоо тогтолцоо бол их олон байдаг. Ерөнхийлөгч хэсэгтэй парламентын хэсэгтэй байдаг л да. Гэхдээ асуудал нь парламентд биш. Энэ сонгуулийг л өөрчилж парламентд одоо энэ хариуцлахгүй энэ кампан төлөөлсөн гадаад дотоодын одоо хартай эзэнтэй ийм хүмүүс орж ирж энэ төрийг самруулж байгаа болохоос биш. Яг энэ тогтцоонд биш. Тоолол баярц цогтөгдөг хүн одоо парламентд байгаа нь өөрөө юм л шүү дээ. Одоо өвшөөр тансан мөнгө байрлуулсан. Ерөөсө хаанаас ч үдсэн энийг тогтоох шаардлагагүй одоо амлагчдын дотроо биш. Исландын ерөнхий сайд огцорч л арх. Тэгэхээр энэ хүмүүс одоо парламентд байгаа нь өөрөө асуудал байна. Нэгдүгээр асуудал. Хэн буруутай? Энэ бол ардчсан мартын юм. Хойло буруутай. Отоогийн улсын хурд парламент дотор энэ авилгач лөөрчнэ зайлуулах шууд битэр шийдвэр гаргаад барьцд өгдөрлөх гэсэн тийм. Утхгүй 47 хүний нэр ил гарна шүү дээ. Одоо дахиад нөгөө юуны Панами асуудлаар. Тий. Тэгэхээр одоо 47 хүн баг парламентаар зайлуулах тохиолдох нь. Зайлуулах нь ёстой шүү дээ. Яагаад цаавал баяр цогт ингэж хүчээр чирч голдруулж парламентаас зайлах ёстой юм. Энэ өгн өөрөө зайлчих ёстой шүү дээ. Өгн нам нь зайлуулах ёстой. Гэр бүлийнх нь ахトゥ төр шатна гэсэн заавал ингэж авилгалын мөнгөөр амтраад баяр цогт ингэж парламент цолоод байхгүй. Гэр бүлтэй яриад ч гэсэн энэ хүн өөрөө болчих ёстой юм шүү дээ. Гэтэ энэ бол одоо энэ сонгуулиар баяр цогт одоо тэгж намд тийшүүлэхгүй байх. Сая хүн дэгэж асуулаад би 28-ыг асуусан. За 28-ыг бол өмнө 12-ны сонгууль дээр энэ 28 жигсаалтыг байхгүй болгоё гэж их олон хүмүүс зөвлөлд өгсөн. Өргөдөгсөн. Өнцөөлийн цэцэгнийг байх ёстой байна гэж тогтоол гаргасан. За одоо байхгүй болох ёстой гэдэг асуудлаар одоо хурл хийх гэж байна л дээ. Тэгэхээр манай өнцөө хөл ийм гişүүд яаж одоо хятарцсан гэдэг харуулж шít. Нэг асуудлаар хоёр өөр шийдвэр гаргаж шít. Би болоод чагсаатай байхгүй байлгаад гэдэг нь бол байх ёстой гэдэг тэр бол одоо байр суурьтай байсан. Гэтэл олонгоор түрээд гаргацсан. Тэнд гаргасан хуулийг дагаж бүртгэхээс аргагүй гэж байж итл. Одоо эргээд манай цэц нэг асуудлаар хоёр өөр шийдвэр гаргах гэж зогсож шít. Саяын эмхтэйг би бас баруун аймаг гэж байгаа айлхтай болов гэж харлаа л да. Тэгэхээр сэдэн балын үеийг эргэлэн эргэн нэг санагалзах тийм байдал заримдаа бий болоод байна. Нэг хүн хатуу чангаа бүгдийг удирчих ёстой. Магадгүй үүнийг ерөнхийлөгчийн тамгын газрын зүгээс иймэрхүү бодлогыг, иймэрхүү шүүмийг нийгэм тарааж байгааг бас үгүйсэх аргагүй. Би тардах хэрэгтэй сэтгүүлчтэй. За энэ парламент ингээд 25 жил, 26 жил явсан ерөөсөө болохгүй юм. Ер нь чанга ерөнхийлөгчтэй нэг бүхнийг мэддэг одоо арай дарангуйлагч гэж хэлж болохгүй. Тийм хөө өнгө айс сүлүүд их цохойдаг болсон. Та энэ талаар юу гэж бодож байна? Тэг бас л үнтэй болбод. Чан ерөнхийлөгчгээд нэг ерөнхийлөгч хараад тэр нь маш сул хүн байв л яах. Маш хариуцлага хүн байв л яах. Одоо ингээд гадаадын 35 төрөм дөрөг одоо завшсан нөхрийг гол өршөөл явуулждаг ийм хүний гарт тэр чигт нөхчөл яах. Эсвэл дарчих. Тэгвэл яах вэ? За. Тэгвэл одоо нэг хүний гарт олон хүний гарт хитгээсээ илүү ерөөсөө тухайн хариуцлагатай өндөр албан тушаал дээр зөв хүнээ сонгохгүй бол нэг хүний гарт олон хүний гарт хитгэж бүгд хайцангүй ойлгол. Цэцэмэл тархын үед одоо социализм үед таньшаа дүн байсан юм уу? Байгаагүй. Ятоо гэж өөрсдөө ирэхдээ дууд төсөн юм уу? Байгаагүй. Нин ятоо дуудчихсан уу? Байгаагүй. Өрх толгойсоо дуудчихсан уу? Байгаагүй. Нин яг дуудчихсан уу? Байгаагүй. Чэнь чиг дуудчихсан уу? Байхгүй. Тэгэхээр ерөөсөө эн чинь бид нар энэ ардчсан нийгэмд хэрэглэн гэтэл нэг хэсэг иргэдээ төр нь ялгуурлаад нэр хоч өгөөд тэтгэртэй зориулж одоо ингээд бүр гой санаанд нь суулгач өгч шин. Нин ятоо өрх эмзэг үлэх гэдэг ингээд гоч өгч шин. Тэгвэл чинь багаса ээж аавын нэг ятоо хүн
эмзэг үлгийн өнгөд дуудчихвал хүүхдний байж эцгүй. Гэхдээ тэгээ насан туршийн нэг тийм мөштэй модон. Тэгээд би тийм гэр бүлсэн юм дүр тэгээд одоо цоллоо дуудаад амжин. Би тийм өнгөд энтэх хий нөгөө ятуу касты арт хүмүүсийг олчвал яах юм. Нөгөө элжэг ямар одоргандаа одоргандаа гэдэг шиг. Тийм учраас энэ бол ерөөсөө энэ хүндэл байгаа. Энэ капитализм арга эсвэл энэ бол одоо зах зээл капитализмд ерөөсөө толгой хэсгээ тагж авч явдаг энэ одоо хэд баруун нэвчилж штий. Гэхдээ миний сонснаар та өнөөс нэг уурхатай. Тий. Байсан уу одоо байгаа. Тэгээ улс төр дөрхөн орнд уурхаагаа ажилуулад тэгэл амжирчихвэл сайхан биш юм уу? Сайхан морь өрлдүүлээл тэгэл дорнтын талаар дахилт бол тэгэл амжилт сайхан биш үү? Юу дутсан юм? Оргоод ажиллаж штий. Хүмүүс ажилуулаад явчих. Машин аваад явчих. За нэг тон нүрсийг 7 доллараар одоо борлуулчих. 7 доллар. 7 доллар. Хаа? Торонтод монголчууд та. Монголчууд та. За 7.5 7 доллараар борлуулчих. Тэгээд ашигтай ажиллачих. Чи одоо 7 доллар гэж одоо Монгол мөнгөөр 15,000 төгрөгөөр. Тэгээд ашигтай ажиллачих. Тон нүрсийг. Тэгээд одоо энэ өмнөгөө аймагт нарийн сугатын орд төр ажиллаж байгаа компани 5 толгой төр ажиллаж байгаа. Энэ нэрч өрсөч юм уу? Компаниуд нэг үе нэг тон үрсийг 130 доллар зарж ирсэн. Тэгээд ашиггүй байнгээд хаалт 130 доллар зарж ирсэн. Аимш. Тэгтээ татвараа дутуу төлж ирсэн. Одоо 35 доллараар зараад ашиггүй ч ирж шээ. Тэр мөнгө хайчих уу тэгэхээр? Гэхдээ эн чинь тэр тухайн компани менежментээ асуудал шүү дээ. Нэг тон үрсийн өөрийн үртийг ягаад ийм өндөр болгоцсон юм? Уулга олоо гэж. Мөнгө ихтэй л арга шүү дээ. Уурхаа бол таних уу одоо? Алдуун чулууны хувийн уурхаа. Таны хувь. Тэгэхээр хувийн уурхаа дээр хүмүүс илүү дутуу зардал гаргадггүй. Тэгэхээр эдгээр ягаад хувьтай маг хувийн уурхаа, мэмцэс хувийн уурхаа. Тэгээд ягаад өөрийн өртгийг 35 доллар болгочиход байгаа. Тэгээд энэ бол ерөөсөө цааш цаашдаа энэ бол шалах ёстой асуудал шүү дээ. Хэзээ нэгэн шалгах л байх л да. За дараагийн зочныг явлаа. Танд 1 минутын хугацаа байна. Байна. А таныг сонсож байна. За танд өөр асуулт байна уу? Тэгвэл бид нэр. За. Гадуур л ийм яриа араа. Гур аймаг их байсан юм байна. Тэр их таагүй хүн хорогч яах юм бэ гэв юм юу баахан юм яриа. Гур хүн өнгөч байх юм яриа гэж. Тэр юу одоо түр засаг юм үүтэй заяа гэж одоо За энийг зогсоохгүй болохгүй бах энэ цууд харааж ирэх сүйд намайг нэг асуутаар хоёр дахь хэлчих. Тэглээ. Дараагийн нэг асуулт байна. За Монгол орон ингээд арчсан зарчмаар 26 жил явчихлаа. Тэрний урд бид нар 75 жил одоо 21 оноос 90 он хүртэл цаа 75 шарын биш ба 70 жил одоо социалист замаар гэх юм уу коммунист замаар явсаа. 75 жил 70 жил байгуулсан тэр бүх бүтээлээ бүгдийг хог дээр хайсан. Бидрийн эцэгхийн бидрийн бас хамт гар бие оролцож ирсэн тэр бүх хөдөлмөрийг бүгдийг хог дээр хаяа. Тэр үед л ерөөсөл баг одоогийн хой цолонх шиг байсан гэсэн ойлголт залуу хүмүүст төрүүлж хагаад шинэ нийгэм байгуулах гэдэг үзлээ. Энэ болохоо байрчлаа. Одоо бид цаашдаа ямар нийгэм байгуулах гэдэг вэ? Яг нийгэм байгуулах гэх асуудал биш байхгүй юу? За. Хуучин 90 оноос өмнө болвол цаас өслөд гэд нэрлэж ирсэн. Тэгэхдээ Тэгэхээр яг үклэг хэрэгчлөө ийм юм байхгүй байсан ч гэсэн хэвлэн мэдлэг хэрэгл тодорхой юм хязгаар тавьсан чи хизээч манай иргэд өнөдөр үгээгүй ятуу болж дарын шаанд орж ийм архич байгаа ийм архич архиийн өнөдөр шиг байгаа ингээд одоо отоолон морхон өвчин гэдэг юм алдарт өвчин дэгдэх төр засаг нь хайгарахгүй хайдаг байгаагүй шүү дээ тэгэхээр ажилсан гээд иргэдэд хайж байгаа чинь альсны юм одоо үжилт биш шүү дээ Арчилгээд бид нэр авилтад тэмцэж чадахгүй шин. Байгалийн баялагийг одоо ингээд хууль бусаар одоо олборлолт явуулж байгаа зэрэг зөндөө бай. Байгалийн баялагийн стратегийн том ордуудад татвар төлөхгүй эсвэл үнийн зохиомлөөр өсгөж алдагдaltaй болгож зочлуулдаг энийг тасан зогсоож чадахгүй төр хууль хилтэй байгуулагтай байгаль чөөр арчлыг биш шин. Энэ бол арчил биш. Ерөөсөө л авилгачд төрийн дээр гараас утсан арчил өгөх байх болсны жишээ шүү дээ. Тийм учраас 96-аас одоо 90 оноос хойш энэ бол арчсан нийгмийн төрөө хайцуу болвол арчлын төрөөр тод
тодорхой хэсэг бүлгийн нөхдөд болгоо хийж байгаа юм шүү дээ. Бид нар энийг зогсоож сонгодог альчтай бий болох хэрэгтэй. Зогсооно гэдэг нь тэднэрт дараа нь бас хариуцлах тооцноос. Бид тэр тооцох хэрэгтэй шүү дээ. Ягд холгой хийсэнтэй хариуцлагыг ял тавшуулах хэрэгтэй. Холгой ихтэй зүгээр нэг гар утс холгой аягүй шүү тэд нар бол. Тэрбум тэрбум марнаас гарч байгаа. Тэгэж. Батул өөрөө хэлсэн шүү дээ. Их хорл дарц намын фракс гэж явахгүй зүгээр бүлэг дээрэмчтэй байгаа гэж хэлээ үү. Үнэхээр тийм дээрэмчтэй гэсэн үү та их хорл сууж ирсэн аа. Монгол улсын баатар ардсан намын гишүүн өөрөө тэрийг мэдчихэж би тэрийг мэдчихэ. Тиймэл болоод би тэр өнөөдөр энэ улс төрийн тэмцэл явуулж байгаа шүү дээ. Байгав учраас. За дараагийн нэг асуулт асуу. Энэ ерөнхийлөгч хэлбэрт орч төвийг сахих бодлогын тухай ярьсан. Монгол улс төвийг сахина. Америкийн талч орохгүй, Оросын талч орохгүй, Хятадын талч орохгүй. Би төвийг сахина гэсэн. Монголд үнэхээр тийм төвийг сах бодит боломж би юу? Гэт төвийг сахих бодлого гэж Монгол улсын гадаад бодлогыг энэ тодорхойлох асуудал бол энийг бол улсын хөрөлт тодорхойлдог. Тэгэхээр хэрэгсэл өөний бодол. Энэ бол одоо улсын хөрлөөр шийдэгээ асуудлыг ерөнхийдөө ярих хэрэгсүү. Төвсөгтгөө асуудлыг улсын хөрлөөр шийдэд ярьдсан болвол улсын хөрлөөс нэг л гараад шийдвэр гарсан болвол энийг ерөнхийдөгч битгэл битэрч ярих хэрэгтэй. Гэтэл төвсөгтгөө асуудал бол ерөнхийдөгчийн хувийн бодол. Ерөнхийдөгчийн байр суурь биш гэж үзэж байгаа. За. Яг тэгвэл улсын хөрлөөр гадаад бодлогыг тодорхойлж байгаа шүү. За дараагийн зочин авчи та 1 минутын хугацаанд асуултаа тавьж болно. Таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо асуултаа тавиарай. Аа таныг сонсож байна. Алло. Та зургатынхаа дууг аярхан болгочоод эсвэл зургатаасаа холдчоо зөвхөн утсаараа ярихгүй таныг маш сайн сонсож байна. Алло. За ойлгосонгүй тэгэхээр үзэгчтэй шууд утсаар бидэнтэй холбогдохдоо залгсан утсаараа яриараа бидэнтэй өөрийнхөө дууг телевизээр сонсох гээд хүлээгээд байдгийн 10 секундын дараа очдог болохоор шууд утсаар ярихдаа утсаараа бидэнтэй яриараа. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Манай таныг сонсож байна. Аа байна үү? Тэгэхээр манай монголчууд бол дээр үеэсээ монголчууд нэг нийтийн төлөө нийт нэгний төлөө гэдэг ингээд хамтын амьдралын зарчмыг илүү барьж ирсэн ийм ард хүмүүс шүү дээ. Тийм учраас бид нар бол ерөөсөө зүүнний талыг барьдаг энэ ухаасаа ерөөсөө цаанаасаа монгол хүний ерөнхий хандлагууд юм байдаг. Тийм учраас нэг хэсэг нь одоо нийт нэг олон хэсгээ ятаруулчаад зөөн хитэн хүн гадаа төвшөр тансанд мөнгө байрлуулж чад төрийн эрх мэдлийг ашиглаж хулгай өөр хийж байгаа энэ зэрлэг капитализмын ихэнх үеийн энэ бол манай дарахгүй л дээ. Тийм учраас бид төр бол нийтээр сайн сайхан хүмүүс төгс өсч байгаа. Ба тэгэхэр чин зарим би одоо сэтгүүлч юм болохоор би нэгэн таныг өрж авчирхлаа. Танаас өмнө мөнгө аваагүй. Бидний төлбөрт нэвтрүүлэг биш. Захиалгад нэвтрүүлэг биш. Би одоо ингээд таны сайн хэлснэг ойлгохоор тактик хөвдөө уурхатай байна. Бас жирийн иргэн үнийг бодоход мөнгөтэй. За хэрэв биднэрт Монгол зөвний үзэл байж юм ярина баримтлаар ингээд явах юм бол магадгүй нөгөө Францад нэг хэсэг эхлээд хөвчлөгөө явцсны дараа 70-аад оны ихэр 60-аад оны сүүл 70-аад оны ихэр Францад нэг хэсэг үлд хөвчлсөн объектуудыг буцаагаад улс нь авсан. Том том объектуудыг. Уг магадгүй нэг өдөр таны адуун чулууны урхайг төгөл ерөөсөө дорн таймиг авъя гэж төгөл яах вэ? Гэхдээ тэр үед тухайн шийдвэр гаргавал төрийг тааж л таарна шин. Тахгүй зөрөхгүй шин. Төр ямар шийдвэр гаргаж эсрэг үсэхгүй өмчө хамгаална. За. Төр тэгээ шийдвэр гаргаж чадвал бол нийт эрх ашигт лөө шийдвэр гаргаж чадвал зөвшөөрөл зөвшөөрөх ёстой шин. Та бол адуун чулууны урхайг авахтаа бас л шийдвэрийн дагуу авснаас дур мэдээд л өөрөө авсан юм бол баг. Төрийн одоо шийдвэрийн дагуу хөвчлийн дагуу явсан шин. Далай багш ингэж хэлсэн байгаамаа.
хүний шунал хязгааргүй, харин дэлхийн нөөц хязгаартай гэж. Хэрэв энэ дэлхийн ертөнцид дээр улс их улс орнууд инх тавин байдлаар хоорондоо дайм байлдаангүй ядуу зүдүүгөө амьдрья гэвэл ерөөсөө хүн төрөлхтөн айжмаар эв хамтын нийгмийг л сонгох ёстой. Эв хамтын нийгэм гэдэг маань төрөний таны хэлсэн шиг нэг нийтийн гадлаа нийт нэгний төлөө гэдэг юм уу, бидний нөгөө муулаад байдаг социалны маягаар л амьдрна гэсэн гэж би ойлгоод байх юм. Иш тэгвэс саяны үнэ хэлдэг шиг чадчих байгаа нь хартлаа байж чадахгүй хохин гудамжинда гар тэгээд үрэг тогчин гэдэг юм шиг. Гурван сая үнэтэй монголчууд яхаара энэ их баялаг одоо хөөгдөө зөвлөлдчихэд байхад энэ баялагийг цөөн эрдэн хүн зөвчүүл завших хэвчтэй. Энийг эсрэг байх хэвчтэй шин. Ухна бид ч баялаар төмөлтэй. Данч одоо тэгээд ян зүрээр хошлогдоод явж гээ. За дараагийн зочныг авлаа, таныг сонсож гээ. Та шууд утсаар холбогдлоо, таныг сонсож гээ. Арай мэдэргий та жоохон чанга ирэхгүй юу? За ярилаа. Яри яри таныг сонсож гээ. Оо баяр л да. Тэгээд би одоо нэг юм уу айлах байж шээ. Одоо нэг хайр дээр хэлтэрэг тайлбар. Үстэй ч маань. Га та жоохон чанга ярихгүй их муу сонсогдож байна. Энэ нөгөө оёс чанга гэдэг юм шүү дээ. Энэ оёс чанга гэдэг хайр боо марга. Одоо тэгтэн шийдвэр ирэх зүгээр. Их хурдараваа нэг сонсох хэрэгтэй хим буруу та шинжилдэг. Тодорхой ч гэдэг нэм амраа гэж шүү. Тэгж бодсон дээ. Болсноо? За баярлаа. Тэр оюутан гэрээ болвол анханасаа одоо нь лоурын гэрээ болсон гэдгийг хэлэл улс төрчдийн баг ихэнх нь үлэн зөвшөөрч байгаа. Харамсалтай нь их хурл дээр ийм шийдвэр сайн таны хэлтгэр энэ буруутай вэ гэдэг шийдвэр гарах болохоор энэ хоёр том нам хуйлган гэрээн дээр байгуулсан учраас энийг одоо хамгаалаж үлчдэг. Яг ярихтаа болоод телевизийн камер хараад ярихтаа болоод хуйлган гэрээг бүгдээрээ шүүмжилж одоо энэний эсрэг тэмцэж байгаа мэт дөрөвжүүлээд хэрвээ энэ дээр коноп тарах юм бол бүгдээрээ эсрэг хуйлган тат алтмын эсрэг одоо энэ ярьж байгаа их эсрэг коноп тартдаг ийм буруу жишээ тогтчиход байна л да. Одоо манай өсөх хөлтөрүүд бүгд тэгээд хэсэг гарчсан гişүүд байж телевизийн камер хараад хоёр толгой өлөрсө байж боломгүй мөг гэрэг жирээд тэгээд коноп тарахтай дандаа хоёр толгой дэмждэг талтай коноп тартдаг. Таавал оюутан энэ гэрээ батлагч хахад эсрэг санал өгсөн цөөн хэдэн гэсэн. Манай үзэгчд шинэ энэ бидтрийн үгэнд итгэхгүй байгаа юм бол интернет ордог юм уу эсвэл интернет ороод тэр санал хураасан байдлыг харж болно. Хин юнитлээ санал өгсөн гэдэг бол цагаан дээр хараад бичижтэй байж байгаа шүү, тийм ээ. Тодорхой асуудлуудаар тэгэхээр яалтчгүй телевизийн өмнө нэг өөр юм ярингуута канапоны уусаар дарчдаг. Тийм ус зөндөө бийлдэг үнэхээр харамсалтай. Тэгэхээр юу л те хоёр толгойн гэрээг миний хувьд тесрүүлж байгаа гол шалтгаан бол би өөрөө уул уурхай мэрэгчлээ юм. Уутаа сайн таа хувьтай уурхайтай уул уурхай бизнес менежментийн талаар бол бас чиж одоо мэдлэг тодорхойж байгаа мэдлэгтэй хүн шүү дээ. Гэтэл тэр гэрээг ерөөсө барыг уншуулаагүй. Бат мэрэгчлийн биш олон улсын хурлын гишүүд. За тэг нам намын дарга намын бүлгийн дарга нар намын ерөнхий нарийн бичгийн дарга нар гишүүдээ явуугдгийн одоо тодорхой хэмжээнд багцлан гэдэг одоо багцтайгээр нэгэрвэл багцлан гэж. За одоо яаж багцлтыг нэг бүгдийн нэг бодол саналтай болгоход тэр санал оруулгацсан. Тэгэхээр эн чинь өөрөө мэрэгчлийн хүнийч тэр улс төрчдийн одоо яг чингэл одоо хүчит бодол байр суурьаа санал өгөөгүй. Намын дарга намын ерөнхий нарийн бичгийн даргын тэр багцалсан саналаараа санал оруулагдсан учраас энэ асуудал бүр дэшивчтэй шүү дээ. Ойлгомжтой. Хэрүү хоёлаа сайхан мөрөөдөө л да. Та хэрүү оюу толгойг авсансан бол
өнөөдөр монголчууд баян байж чадахгүй үнэхээр. Гүү би авсан жишээ. Та ята их мөнгөтэй. Гүү компани үүдээ биш. Энийг тавьж болохгүй. Та оюу толгойг авчлаа гэж бодлоо. Оюу толгойг монгол инженерүүд одоо энийг тодорхой хэмжээс удирдлагын менежмент нь ороод гэтэн анхны гэрээг байгуулахад мэрэгчлийн хүмүүсийг оруулсан бол энийг зөв авч явуулцгаа байсан. Отоогийн гэрээс ашигтай баяр цогтын уул уурхай мэднэ ч юу байсан. Баяр цогт юуж мэдхгүй баяр цогтыг зүгээр ингээд гадаадд огшоор тансны мөнгөтэй тэрийг чийлчтэн гэж айлгаж шахаж байгаа. Тэгэл энэ гэрээг баталгаатай байхгүй дээ. Хөргөө авирмэд доктор бидний гэдэг иргэний хөдөлгөөнийхний 5 оноос жагсаалын оюутлогоо дуурж байгаа биднэрт маш их мэдээлэл өгчсэн л да. Авирмэд гоо тэгээд аль чөмөнд нь оруулахгүй байсаар байж байгаа. Тэгээд авирмэд гооны хөргөө бурхан болчлаа л да. За дараагийн нэг зочныг авъя. За таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. А таныг сонсож байна. Та зургтынхаа дууг аяархан болгочоод эсвэл зөвхөн утсаараа бидэнтэй ярихгүй зургтнаасаа холдоод. За. За. Тэгэхээр үзэгчдээ өнөөдрийн манай нэвтрүүлэг шууд явагдчихж байгаа. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт Монгол улсын их хурлын гишүүн Асан 2008-12 онд Дорнтоос, Дорнтой аймгаас сонгогдож байсан Цэндийн Шинбаяр Монголын Монгол улсын нэг намын дарга, хамаг Монгол хөдөлмөрийн намын дарга оролцож байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг YouTube-ээр шууд цацагдж байгаа. youtube.com гэж бичээд хайлтгүй search хийдэг дөрвөлжин хэсэг дотор шууд гэж бичээд зайваад LCN TV гэхэр гараад ирэн. Түүнээс гадна Univision телевизээр, Sugar, Sansar, MNBC-гээр Sky Media мөн дархан эрдэнэт хөвсгөлд шаа телевизийн сувгуудаар шууд гарч байгаа. Энэ нэвтрүүлэг өнөө орой 10 цаг гөнгөрөөгд давтан маргааш өглөө бас давтах юм аа. Ингээд нэвтрүүлэг дуусахад 8 минутын хугацаа байна. Дараагийн нэг асуулт асууя л. 90 ам дахиад маргааш боллоо гэж утхад та энэ сонгосон замаараа явах уу, арай өөр маягаар амьдрлаа? Шал өөрчлөхөө. Шал өөр замаар явах. Аль намаар замаар явах? Яг тэгвэл 90 онд бид нар чинь энэ зах зээлийн нийгэм ардчлал тэгэл энэ талаар бол бид нар хайцсангүй ойлголт багтаа орж ирсэн. Гүй бараг байхгүй шүү. Хорог байхгүй байсан. Одоо манай монголчууд маш олон хүн одоогаа татад сургалт өгсөж ирлээ. Олон сайхан залуучууд ирсэн байна. Төгсөөд ирсэн байна. За маш олон хүн гадаадд явж одоо юм үзтнүүдтэй альж байна. За тийм. За хэвэл мэдээллийн хэрэгсээр энэ одоо арчил зах зээл гэж юу юм бэ? Энэ энэний чинь талаар маш одоо их мэдээлэл урсгал орж ирж байна. Тийм учраас бид нар бол одоо 90 он шиг одоо арчлыг зөвжөд хэлдэт хэлсэн манай одоо арчлынхан өөрсдөө илүү төрчч төр батуулч төр арчлаа мэдээгөө шин. Арчлын нэр барьж авиргал авдаг гэдэг идэж ойлгоцсон байна шин. Уг нь бол энэ хід анхнаас арчлаа зөв ойлгосон бол өнөөдөр манайд арчил авиргал ерөөсөө огт байхгүй. За нийгэм шүтрэгсэн дээр суурилсан ёс зүйтэй юм хүмүүсийг олноор төгт оруулж ирсэн. Монголын энэ олон хүн одоо ятуу, нэг ятуу эмзэг бүлгийн тэгээ энэ олон хүн ингээ банкны зээлтэй, тэтгэврийн зээлтэй, цалингийн зээлтэй юм байхгүйс шүү дээ. За энэ бол ерөөсөөл тухайн үедээ бид төр мэдтгүй хасаа болоод нэг хэсэг нь мэдтгүй нөгөө талаасаа бас бүгдэрэгш мэдгүй дээр биш л те. Ерөөс энэ арчил ийг анх бий болгосон нөхдөд дотор чинь суур хүмүүжлэг мотой гэр бүлийн хүмүүжлэгөө нэг ийм хүмүүс дээр нь одоо энэ ёс зүйн хүмүүс олон орж ирсэн учраас алам тушаал ашиглаад энэ улгаал өөр хийчихлээ шүү дээ. Одоо ер нь сурлага мотой нөхдүүд байсан юм байл л те. Ной сурдаг. Сурдаг сайтайч гэр бүлийн хүмүүжлэгөө. За манай баяр цогтой шиа ойлт одоо муу нэртэй баяр цогтой юм болоод ич явах хэрэгтэй. Тэгэхээр баяр цог сурдаг сайтай байсан. За тийм. Гэтэл гэр бүлийн хүмүүжлэгөө. Ээж аав нь хүүхдээ улгаа хийж болохгүй гэд хүмүүжлэг байхгүй. Тэгэхээр нэгтэй энэ суур хүмүүжлэгөө тэгэд магадгүй за тоорг утмын чигээр хэлж болохгүй байх л та. Ийм тэгэл хэрэг чинь алуун тушаал өндөр гараад ирэнгүүт нөгөө хүмүүжлэх юм чинь тэгээд тэр нь ёс зүй ийм хүмүүс ямар сургалт төгссөн байсан ямар ч алуун тушаал төрөцсөн нөгөө л хулгай ихтгэл юм байсан. 90 он дахад бол та тэгвэл юу хийх вэ? 90 он тийм явбал одоо би бас л
энэ шотор ёс зүг хэрэгжүүлэхдээ бас л энэ одоо шотор ёс зүйтэй хүмүүстэй нийлж тэр уурсгал дотор орч юм л гэж бодож. Тэгвэл нар чи ингээл 26 жил ажилгүй ядуу чихэрэл явж штт. Гэхдээ тэр одоо дахиад ирэн орвол дахиад энэ баяр цогчих ч юм уу энэ бат уул шиг ч юм илүү төрчих юм уувайгүй одоо хүмүүс гарч ирэхгүй байх л та. Би тэр усуудыг бас таниар муул болгоо юм шиг. Муул гэдэг чинь намайг дайл штт. Дайрн чи яхаараа нэг нөхөр орж ил бидний нэр зааж байгаа нэгтэй бог хүний өөрөө алдаатай байвал гоо хүнийг шүмжих ёстой штт. За дараагийн зочныг авчлаа. Таны сонсож байна. Араамын дөргийа. Стад маш хол юм яг юм аа. Тай уунд бичээд очихмаар ах энэ асуултыг. Тэгэхээр юу гэх юм бэ? Аюул тухайн асуултыг ярьж байна. Аюул тухайн дээр хамгийн сүүлд чинь тэр нэг юм гэрээ нь шүү дээ. Нөгөө дубан гэрээ чинь биш. Тай бичээд авчих. Маш чухал удаж чухал юм ярих гэдэг. Тэгэхээр энэ юу гэх юм нөгөө бороо гэдэг яг араас оруулчих واخхой юм чинь. Тэр 35 онд л тэр чинь бороогоо биш оройн толгой нөөц дуусан байх. Нөөц ч юм уу бороогоо яагаад оруулж байгаа. Тэр энэ цаана ашигтайгаар шинэ төвшөлтэй сайхан бий юм даа гэж аахгүй юм чинь. Тэр үед юу 35 онд оройн толгой юу ч байхгүй бол энэ хов олон байна. Ийм амжилттай юм хийх байгаа нэг дуус. Хоёрдугаар нь шүү дээ. Мөнгө зээлж аваад хөрөнгө оруулалт тийм хөрөнгө оруулах байх юм. Гэхдээ хүүхдээ мөнгө зээлж аваад ингээд юм хийж байгаа үнийг хөрөнгө оруулах чинь тийм үү? За гурдугаар. Тэр оюутан ашигчны одоохон 10% нь Монголд гээд 90% нь авч байгаа оюутан байна. Орлуулсан ашигийнхаа. Тэгээ 90% нэрээсээ өөр тэр хөрөнгө оруулалт байхгүй хийчих юм байхгүй байгаа даахгүй юу? Тэгэхээр ганц Монголд үүсэх ашигтай босд нь ашиггүй гэж дэлгэдэр байгаа юм уу? Ашиггүй гэж. Энэ гурван асуултын хоёр нь сайн тунгаагаад өөрөө маш нас настай асуулт шүү. За баярлалаа. Тэгэхээр яг одоо та яг зөв ярьж байна л да. Одоо манайх Бороог олд гэд одоо энэ компани Борогийн алтны одоо 50 тонн алтны үнцэн ордтой доктортой байдгийн гэрээг 2000 оны ихээр байгуулсан. Баабар хийсэн. 10 жилийн хугацаатай баабарын байгуулсан гэрээ байдаг. Энэ гэрээ байгуулагтад тэгээд нөгөө жил болгон ашиглалтын дээд хэмжээг одоо тэр хууль хэрэгж өгөөгүй. Ерөөсөө ерөнхий нэг гэрээ байгуулсан. Хоёр хуудас гэрээ байдаг. Тэгэхээр ингээ байгуулж чагаар маш өндөр хүчин чадалтай тоноглол оруулж ирээд ерөөсө 5 жил дотор аваад дууссан. Монгол улс гэж авч таа. Тэр 5 жил дотор татвар төлөхгүй. Татвар шилжүүлэгдсэн. Тэгээд аваад явцсан. Яг энэ цалиг дотоо хойдлон гэрэнтэл яг давхар хийж байгаа гэвэл таавал яг оч харж ин л та. Тэгм учраас 37 он гэхдээ бол хойдлогоос юу би тэр юу ч авч чадахгүй. Гэхдээ бороотой харьцуулах юм бол бороо бол 60 тонн алт сүлд 50 байжгаад сүлд олцурсан одоо бараг 65-60 тонн алт болцсон. Гэтэл оюу толгой бол 1800 тонн алт шүү дээ. 45 сая тонн зэсгэл бодох хэрэгтэй. Тэгэхээр энэ бол одоо бороотой харьцуулахад хэдэн 500 тонн. Тийм. 500 тонн бай. Том юм шүү дээ. За нэвтрүүлэг дуусахад ганцхан минутын хугацаанд би танд нэг хоёр асуулт тавьмаар байдаг. Та товч хариулчвал зоригийн хэрэг илэрх болов энэ хэрэг улс төрийн хэрэг биш нү ахын сэтэлтэй хэрэг гэсэн та хоёр нэмж өгөж бодож байгаа. Их хурлын гишүүн биш нү ахын сэтэлтэй хэрэг бол бүгд илэрсэн. 100% илэрсэн байгаа. Монгол хэлсэн чинь ибарк. Бараг ахын сэтэлтэй хэрэг илэрхгүй хэрэг гэж байхгүй. Тэр улс төр. Улс төрийн хэрэг учраас энэ илэрхгүй. Дараагийн сүүлчийн асуулт бай. Нэвтрүүлэг дуусахад эрдтэй 45 секунд. Сайн хэлж байна. Бид ойлгохоо шүүж олчихгүй гэж. Эндээ юу ч олчихгүй. Бараг өртөө гарна. Тэгээ 37 жилийн дараа анхны ашигаа өгнө гэж яхад бол бүх юм аваад үлдсэн тэр доор газрын гүнд авч чадахгүй эсвэл хятад зарчихад энэ компани алга болчихно. Бид орсуудыг муу хэлж яхад хөөгд гаргасан. Яг үндэ бол орс ул орсын ачаар л бид тусгаар тогтлоо олцсуулж штэ. Орсын ачаар та бид төр зөвл хотод улсын ачаар та бид төр өөр Монгол хэлээр яриад Монгол цэрэгээр ярьж ин тэгвэл магадгүй нэг шаттар яриа сууж явах байсан баг. Энэ орсуудыгаа муулаад гаргацсан. Гэтэл нөгөө муу хэлдэг орсууд өнөөдөр Эрдэнэ хотыг байгуулсан. 100 мянган хүнтэй хотыг байгуулчаад Эрдэнэдээс бид өнөөдрийг хүртэл ашиг олоод явж байна. Цаг тоосгоо шүү. Оюу толгоогоос бид нар юу ч авахгүй. Тэгэхээр бидтрийн ирээдүйн хань Америк юм уу? Орс юм уу? Бид зөвхөн өөртөө найдах хэрэгтэй юм уу? Тэгэхээр би нэг зүйлийг одоо 1 минут төгч өрөх. За. Тэгэхээр ерөөсөө энэ бидний оюутан байхад манай багш нар бид төр хэлдэг байсан.
Марк Шейдер гэдэг юм биш маш чухал шүү. Марк Шейдер. Марк Шейдер болоод Горны прокурор юм шүү гэж. Уулуурхаан прокурор. Тий. За. А гэтэл өнөөдөр Марк Шейдерийн мэрэгчдийг энэ уулуурхаан ашиг болтуудын хууль хяналтыг бүр байхгүй болгосон. Хоёр толгой тэр уг нь нөөцийн хяналт хийгээд сурчлан ашиглаж гэнэ үгүй юу гэдэг уг нь манай Марк Шейдергийн хэрэгтэй. За. Тэгэхээр хоёр толгой нэгэнд Марк Шейдерийн хяналт байхгүй учраас энэ зөвхөн уулгаа явуулж байгаа. Тэгээ нэгдүгээр тулгаа явж байгаа хоёрдугаар саяын ярьдаг хүн бол одоо хөрөнгө оруулалт зээл хоёрыг ялгаж чийг хэлдэг шүү дээ. Одоо хоёр тулгаа төрөл хөрөнгө оруулалт биш. Зүгээр арилжааны зээл авчихад манай байгалийн баялагийг барьцаалж арилжааны зээл өндөр хүүтэй зээл авч явж байгаа хөрөнгө оруулалт гэж одоо төвлөрдөг шүү дээ. Ойлгомжтой уулын тантай дахиад цагч ярмаараа бид ойлгоогоо алдцсан. Юу хэлж хэлсэн шүү дээ. Охны адам гаргасан алдцсаа одоо өнгөрөө гэж. Гэтэ цаг наашилж яах гэж бодож байна. Засч болдгоо алдаа гэж байдгийн шүү дээ. Тэр цаг ирэх баг. Засч болдгоо алдаа гэж байдаг. Тэр цаг ирэх баг 16 оны сонгуульч амжилт төсөй баярлаа. За. Баярлалаа үзвэ.